Тайшир Гуйлин усан цахилгаан станцын түүхэн замлал 1982 онд зөвлөлт холбоо төсийн Энергосит проект хүрээлэн Тайширийн усан цахилгаан станцад судалгаа хийжээ. 1997 онд Куэтус Тайширийн усан цахилгаан станцын төслийг хэрэгжүүлэх санхүүжилт олгохоор болжээ. 1999 онд холбооны бүгд найрамд Герман улсын Лахмир компани усан цахилгаан станц барих техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулжээ. 2002 онд Монгол улсын ерөнхийлөгч Багван дэ Тайшир усан цахилгаан станцын шав тавьжээ. 2003 онд Австрали, Канадын хамтарсан Amicismic компани тендерийн баримт бичгийг боловсруулжээ. 2004 онд Тайширийн усан цахилгаан станцын тоног төхөөрөмжийг өгсөрч суурилуулах гэрээнд гарын үсэг зурлаа. 2005 онд бүгд найрамдах Хятад ард улсын Синхадер компани барилгын ажлыг эхлүүллээ. 2007 онд ашиглалтын өмнөх захиргаа байгуулагдсан юм. Мөн 2007 онд усан цахилгаан станцын усан санд ус хөрөмтлүүлэх ажил эхэллээ. 2008 онд усан цахилгаан станцын анхны агрегатыг ашиглууллаа. 2009 онд Монгол Улсын Засгийн газрын 233 дугаар тогтоолоор Тайшир усан цахилгаан станц компанийг байгууллаа. 2010 онд Говорта Завхан аймгийг цахилгаан эрчим хүчээр хангах ажил эхэллээ. 2016 онд Тайширийн усан цахилгаан станцын усан санг Гэгээ нуур гэж нэрлэхээр шийдвэрлэв. 2018 он гэхэд цахилгаан эрчим хүчний 75% дотоодын их усүрүүдээр ханган ажиллаж байна.